Хамгаалагчаас нь гарч чадахгүй байгаа даа. Нөгөө талд Росс салбар ороод ирсэн хоёр. Баттулга доор өгсөн Россын довтолгоо оновчтой болсноор За Росс даваад өгсөн Баттулга. Росс 3-аас Росс 3-аас явуулсан чи хаалтыг тоноосон төмөг тасалчваа. Зөрөөд Росс довтолгоонд ороод ирсэн довтолгоо оновчтой болж байна. Росс ардаа хүлээсэн Баттулга 3-аас явуулсан холын шид Росс. За Россын дамжуулалт дээр гар хөрсөгт өөрөө аваад дундаа шидсэн шийдэл оновчтой болсон. Дунд нь цаана өгсөн бэлэг ундрах бөмбөгийн цохилт тасалсан Росс довтолгоонд гараад ирсэн байгаа. Росс дээр алдаа гарсан нэмээ довтолгоо. 5 секундын хугацаа бидэнд үлдэж байна. 4 секунд үлдсэн бөмбөг гараад ирсэн Росс 2 оноо авсан. Тулгын бөмбөгийг Сугар цохиод тасалцаа. Чухал үед Сугар хүмүүстээд байгаа. Росс яваад орсон нөгөө талд довтолгоо.